За 2025 оны төсвөөр кино театр барина. Хүмүүс кино үзэж байгаа шүү дээ. Утсаараа, тий, зурагтаар хамгийн гол нь тэнцээ хүүхдүүд кино үзэхээс өмнө суур боловсрал авч чадахгүй байна. Гурван ээлжээр хичээлж байна. Цэцэрлэггүй улмаас хүүхдүүд гэртээ түгжигдэж байна. Тэрийг мэдчихэе үст тий. За, 10 оны төсөвт бясалгын үйлдвэр барихаар оруулсан байна. Энэ хоол хийдэг инфлюенсерүүд зөндөл олон Монгол бичлэгтэй хамтарч ажиллаад байдаг юм байлээ. Тэгэд энэ төр одоо энэ хувийн өвчлөлтэйгээ ажлын булаацалтгаа болоо чи. Өчнөө хувийн компаниуд энэ ажлуудыг чинь барьж аваад хийж чадна шүү дээ. Төрд бясалгнаас өөр анхаарах юм байхгүй байгаа юм уу? За, 10 оны төсвөөр ер нь бол 100 гаруй хурал цуглаа хийхээр төлөвлөсөн байна. Гэхдээ энэ хурал зөвлөгөө сургалт хийснээрээ дээшилж хөгждөг бол манайхан тасарлаа тийм ээ. Энэ одоо тэрбум тэрбумаар өчнөө саяар хурал зөвлөгөө хийж гой сайхан хоол ундэнд оруулж энэ тентхийн аймгаас хүмүүс чирж авчирдаг нь хачин юм одоо болимоор байна уу? За, 10 хонд 100 гаруй сая төгрөгөөр тавилгаа шинжилгээр болсон байгаа. За, энэ 100 гаруй сая төгрөгөөр тавилга авах биш, бараг 700 гаруй сая төгрөгөөр гэж мэдээлэл явж исэн баг шүү. Бид нар энэ төсөв хэмнэх гэж алдагдалгүйгээр батлах гэж сууж байгаа. Гэтэл яагаад ингэж тэг үрлэгэн зарлууд ара араасаа орж ирээд байгаа юм бэ? Олон нийт чинь харж байгаа шүү дээ. Хэдүүлээ энэ төсөв дээрээ сайн ажиллаад улс өөртөө шинжилгээтэй шийдвэрүүд гаргаж баталснаа дээр байхаа. Сая таны үзсэнчлэн төсвийг ингэж хэлэлцдэг. Тэгэхээр таны төсөн татвар ямар бүтээн байгуулалт, ямар төсөл хөтөлбөр болдгийг заавал хянаж оролцдог байгаарай.